Ладно, Лера, пошли знакомиться на юрту. Пойдем туда. Леди Крост. А я пойду. Здравствуйте. Здравствуйте. Так что, Надь, конечно, найдем. Там вот эти две синие сумки возьмете, ладно? Две синие сумки и очередная юрта. Чемодан не мужской. Алена вещает, что нести. Всех снимает, и никто не идет. Да, а чемоданы кто принесет? Уже пошел. Да, можно? Две синих сумки, Виталь, ладно? И один чемодан принесет. Ати, знаешь, хорош. Одну руку тяри. А? Одну руку тяри. Дүнгүй цай 2 сар дуугтаа алдсан. Өөрөөс нь хичнээн ах ингэж нэг зовоош нэг ингэж амьдрах гэж байна. Чи ийм амир хүчрхийл дунд амьдрах юм зүг үедээ одоо сал. За, арван жаргал ихч. За. Ийш сух тоор. Тэр оо, тэр. Тэмээх цанал оо ийш сух. Өөрийн сух. Тийш сух. Би цай болох гэж байна. Цай яг. Ба цай мэнд их тоо. Вот нас снова еще принесемся. Там новые. А то пель. Тол мам, мясо шертунич. Чит, у меня гарыш высоты сейчас. И что, начну рассказывать, расплачусь. Расскажи. Расскажи для видео. А то для хана, ну. Конечно. Это уволочишься. Хамт ам байна. Энд юу гэж хамт ичтэй. Би өрөлт мөрөлт эртээ дөрөлт өссөн жил. Жийст өрөлт мөрөлт бичээ өссөн юм яг тест. Тэгээ алхтаа алхам бол амгүй алхам бол. Тэр нь агуулсан ажил хин мэддэг. Амарсан ажлаас юу тараад ирсэн чи арай арх барих хуурцсан. Гэр мэр нохоо орош болцсон. Би тийм хоёр төгөө битэй хэрэгж юм яа. Нэрэд томсгосон юм уу? Манай удаж 5 онцоо гэр болсон шүү. Ахын гэр болсон. А энэ яг том ахын. Миний хүү тий. Манай том ахын. Алена. Алекс. Диана. Воровецкий слов. Наш соцработник главный. Звено. Ой, не сочетана. Она нам подойдет. Саша, помощь Уличкой. Да? Наш
капсул сработник, главное звено. Та мөнгөн залгыг мэдхгүй юу нөр? Мэдэн штт. Тийш очихгүй таараа. Мөнгөд авах гэж байгаа л. Тэгээд би машинаас удаа таараа. Мөнгөд ямар юм бэ? Яа мөнгөд чи их чинь. Тэр хоёр хүүхдээ архиудаг. Тэсний сайн гарав штт. Тэ бас архиудаг. Архиудаг үстэй тэр чинь хааг уугаад идэв үст тэ. Оо э мөнгөд чи нөхтэй юм. Мөнгө зоолно штт их чинь. Их чинь хэн үү? Их чинь нөхцөл. Тий. Их чинь